Ерөнхийдөө тэтгэгч Пүү хувьцаат компани. Шинэ 7 хоног эхэллээ. Үзэгч та бүхэндээ хөрөнгийн зах зээлийн тухай мэдлэг олгох зорилготой Ногоон сум бодит өрсөлдөөнд нэвтрүүлгийн шинэ дугаарыг хүргэх гэж байна. 2 оны зааг дээр хөрөнгийн зах зээлд өрсөлдөж байгаа оролцогчид маань уулзаж танилцсанаас хойш 1 оныг хамтдаа үдээд байна. Ялагч тодрох мөч ойртсоор байна. Юуны түрүүнд та бүхэндээ өнгөрсөн 7 хоногт ямар үйл явдал болж өнгөрснийг эргэн сануулъя. Өнгөрсөн 7 хоногт брокеруудынхаа зөвлөснөөр оролцогчид хөрөнгө оруулсан компаниудынхаа үйл ажиллагаатай танилцсан. Хөрөнгийн зах зээл савлгаатай байсан ч боловт туяа бүсгүйн сонголт бусдаас илүү байж Ногоон сумын эзэн болсон гэд олон үйл явдлаар дүүрэн байлаа. Арилжааны 4 дахь 7 хоног эхэллээ. Оны сүүлээр 70% өсөлттэй байсан зах зээлд бас уналт гарсан. Ийм үед арилжаачид хамгийн түрүүнд эрсдлээ хаах алхам хийх нь чухал. Аль хэдийн туршлагатай арилжаачин болсон оролцогчид энэ 7 хоногт ямар алхам хийх бол ямар тач оролцогчдын өнөөдөр хийх сонголт ногоон өнгөө тодруулах байх. Энэ 7 хоногт бол хоёлаа эхний ээлжинд бол бидсэкэ зарахаар болж байгаа шүү тийм ээ. Тэгээд оронд нь шууд бас одоо юу гэдгийг хувьцаа авах ярахаасаа илүү бас давхар. Яг зөвхөн 50 л таа. Хувьцааныхаа хөдөлгөөнийг харъя. Хувьцаанууд дээр юу гэдгийг илүү тийм хямд үнээр авахын тулд тий захиалга зоогоод орхисон дээр юм байна. Шууд ингэж байн ингээд авах. Шууд авахаар чинь бас арай жоох эсэлтэй болж байгаа. Яг өдөрний байдлаар тий хөдөлгөөн оруулаад хувьцаануудаа зараад буцааж авах ч юм уу тий. Зарим тийм үлээгээд үнцний тоглолт хийх ч юм уу тий. Өнөөдрийн захиалга чи үлээгээд авчээ. Захиалгыг бичээд. За тий. За тэгвэл өнөөдрүүд ингэж өнөөдрүүд бол яг ингэж бичээ. Хоёр хөдөлгөөн оруулаад нэгийг зарах нэгийг авахаар тавиал тий. За сайн байна уу өглөөний минь. Сайн байна өглөөний минь. За төрөний 7 хоногт ялагч болсон. Баяр хүргэе. За та бүхэндээ ч гэсэн баярлалаа. Байр суурь хадгалаад одоо ногоор бол 5 сая төгрөгөөр давуулж өсгөх л ямар боломж байна гэж хайхгүй бол тэ. Ер нь тааштай зүйл хэлж байна. 700-аар авсан апууга зарах уу гэж захиалга өгье. Арилжааны төгсгөл үед яах нь харцны тэ. Тэгээд ямар ч байсан 700-аар авсан юм чинь шимтгэл имтгэлээс илүү гарч байгаа нь бол 715-аас дээш л зарж ижил ашигтай ажиллах юм байлээ л дээ. Тэгэхээр 740 тавьчих хөө. Тэгээ. Дархан нэхийгээ бас заръя да. Гайгүй өсч байна. За дархан нэхийг зарах доод үнээр нь оруулчдаг юм уу да. 22 дээр бол аваа эдийг заръя гэдэг байгаа. Тэрний өмнөөр оруулаад тавил зүгээр юм болов. Арай зарагдах магадлал өндөрсгөөд те. Говь жоох унаад л ах юм тэгээд одоо яах вүлээ. Тэгээд ялгүй ундтай байна тий. Ер нь говь жоохон одоо унжаага дээр нэмж жоохон тоошка дахиад жоохон нэмээд балансаа бууруулах маягтай тий. 30-аар нэг хэдийг авсан байгаа шүү дээ. Харин тийм ээ. 27-оор бас нэг 7-аг авсан. Өнөөдөр 26 дотор нь бас нэг хэдийг аваад балансаа бууруулвал зүгээр юм болов уу гэж бол зөвлөхөр байна. За арилж байгаа ингэж эхлүүлээ. Тань шахахын өмнө дахиад нэг залгая да тий. Тэгээ хадвүлээ. Тэгээ жоохон өөрчлөлтийн тэр гарах ингүүл тэгвэл зүгээр гэсэн юм байвал танараа хадвүлээ. За тэгээ. За баярлалаа.
Байна уу? За сайн байна. Өнөөдрийн байдлаар арилжаа маань ерөнхийдөө нэг авсан хугацаанууд маань бас ногоорцсон л явж байна. Яг хүссэн хэмжээнд бол очиагүй л байгаа шүү дээ, тийм ээ. Бас нэг яран авъя зарыг гэсэн юм бол алгал байна. Мэдээ тодорхойлгоо хэллээ. Хэлсэн. За тэр чигүүдэд хатсан байх хэрэгтэй болсон шүү дээ. Бонд нэг сая 500 мянган төгрөг оруулсан байгаа шүү дээ, тийм ээ. Тийм санал болгочхоор өөр ашигтай гайгүй худалдаад авчихаар хувьцаанууд. Реалитиний төсөөтэй гэж харахлаа чинь одоо авсан байгаа чинь чигүүдэд боломж харагддаг байхгүй юу? За баярлалаа. Өдрөмэнд хуцаар арилж байгаа гэж байна. Одоо яг нөгөө тэднийхэн дэлгэрэнгүй тайланг ч юм уу тэг өнөөдөр хийх арилж байгаа. Хийх гэж байна. Энэ болохоор өөрөө зөвхөлөө байгаа. Тэгээ дэлгэрэнгүй арилж байгаа. Тэгээ өдрөөр ямар компаниг хэдэн ширхэг хэд хэдээр ингэж авсан гэсэн дэлгэрэнгүй болгоно. За энэ болох юм бол яг одоогийн байгаа хэдэн хувьцааны үлдэгдэл байгаа. Таны портфолио яг ямар багцуудаар бүрдсэн байгаа гэдэг хэсэг байгаа. За Шарангол дээр бол 100 ширхгийг нөхцөл түнээр 2002 төгрөгөөр, за Багнуурыг бас 100 ширхгийг 2013 төгрөгөөр, за Дарханныгийн 38 ширхгийг 21500 төгрөгөөр худалдаж авсан. За Шарангол дээрх юм бол 2349-оор, Багнуурыг мөн 2299-оор тийм зарсан ба ерөнхийдөө бол шимтгэлээ хасаад багч гэсэндээ нэмэх тал руугаа орж эхэлж байгаа. За Апугийн хувьд хэм бол 755 төгрөгөн дээр зарсан. 5 долоо гэвэл 8795 дээр. Тэгээд говьо бол 26680 дээр. Тийм. Баянгол Монголын захирал холбоо Монгол шуудан Итрас гэж ботсон. Халга ингээд өгчтөө. За баярлалаа. За баярлалаа. За. Өнөөдрийн энэ захиалгыг нийлэн өөр юм ихтэй хийнэ. Тэгэхээр би энэ 3 дугаар самбарын өөрөө надыг нэг 10-аад компанийг судлаарай гэж өгсөн. Ер нь бүгдийн судлаа. Тэн дотроос нэг 2 компанийг л одоо шилж авлаа. Хамгийн их эрэлттэй компани бол E-money хүний менежмент 2 байсан. Энэ хоёрын хувьцааг авна. Хөрөнгө оруулалт үндэснийгээ судалсан компани байгаа шүү дээ. Тэрнийхийг бас авна. Энэ компаниудын хувьцааг нэг сая дотор багтаагаад аваад өгөө гэж ийм санал тавьж байна. За G-Stop-ыг бол сая төгрөгөнд тааруулаад авах боломжтой. За эдгээр чи эрэлт ихтэй хувьцаанууд учраас хамгийн төрүүлж захиалгаж шивсэн тохиолдолд орж ирнэ гэсэн. Та штэ хүний менежмент авахын тулд таны мөнгө хүрэхгүй байгаа. Тань дээр 153 мянган төгрөг байгаа штэ. Тэгэхээр та эдгээр хувьцаануудаас зарна гэсэн үг шүү дээ. Тэглгүй яг хөө. Цаг хугацаа дуусгах гэж байгаа учраас би чинь ер нь нэлээд шуурган арга хэмжээ авчихсан шүү дээ. Бүх хүн гэдэг чинь шийдсэн мэхээ хийдгэн шүү дээ. Хамгийн сүүлд шийдсэн мэхээ хийгээд хаявал хаяна, хаяхгүй л он. За баярлалаа болцоо. За хослоо. Ээж нэг энэ ч үлдээч. Яра. Хасаа жолоод ээж надаас мч. Хүнд сэтгэл баясал, гоо зүүн таашаал өгдөг урлагийн гэрвэл завгүй ажилтай. Ган чимэг маань хөрөнгийн зах зээлд хүч үзэж байгаа болохоор хосууд хамтдаа зугаалах зав ховор болжээ. Шинэ он залуу хосын гэрвэлд ээлтэй сайхан жил болох байхаа. Манай нөхрийг балхан гэдэг. Урлын Монгол Улсын филармоны морин өрн чуулгын хөгжимчин мориор тоглодог. Залуу хүмүүс, урлын хүмүүс ялангуяа ямар ч тийм завгүй, чөлөө цаг бараг байхгүй тийм байдаг. Тэгээд манай хүүхдээ болохоор манай нөхрөө ээж хардаг. Бид дөрөв ингээм хамт амьдардаг. Бүх юмыг тгээс эхлээд өөрсдийнхөө хүч хөдөлмөрөөр ингээд байрт олоод бөөнөр ингээм хамт амьдарч байгаа. Тэгээ бас сайхан байд юм уу?
сайн ээж байдгүй, халамжтай ханиуж чаддгүй. Тэгэхээр бол би өөр дөрөө ердөөсөө сайн гэж хэлдэг. Боддггүй л дээ. Яагаад тэгэхээр би баяр ёслооч гэртээ байдгүй. Нэг хүүхдтэй ч нэг сайн цаг гаргаж чаддаггүй. Тэгээ манай өөрөө урлагийн хүн болохоор бас аягүй их тэрийг ойлгодог л доо. Бүжгийн угаасаа олон удаан хугацааны амралт бол амар хэрэггүй байдаг л да. Яагаад тэгэхээр бид нар чинь зөвхөн ганцаараа уран бүтээл хийдэггүй, хамт олноороо хийдэг учраас жигдрэл бэлтгэл сургалт маш хэрэгтэй байдаг. Жилд нэг удаа амардаг амралт нь болохоор наадам өнгөрөөгөөд нэг 14-5 хоног амардаг байхгүй. Би бүжгийн урлагийг сонгоснороо, урлагийн замыг сонгоснороо надад илүү төсвөр төвчээр хатуужлал суулгасан болов уу гэж боддتي. Нас сүүдэр дал гарсан хэдий ч альва зүйлийн арга ухааныг сайн олдог. Айхтар сэргэлэн гигдээд байгаа Бямбаагаа амралтын өдрөөр өр хүүхэд ачцээ нарийнхан хөлд дарагджээ. Өвөөгөө оролцож байгаа Ногоон сум нэвтрүүлгийнхэнд амжилтсэд шүлэг уншиж өгье. За. Би Монгол хүн. Аргалын утаа бэргэлсэн малчны гих төрсөн би атархээр нутгаа үлгиймэн гэж боддог. Хөрөнгийн Зах Зээлийн ач холбогдол арга ухааны талаар хүүхдүүдэд тайлбарлахын хажуугаар ачтайгаан шатар нүүж оюуны дасгал хийж байна. За. Эвдэрсэн машин техникээ засгаас хатуулаад альва зүйл дээр хүний гар харалгүй амьдрал ахуйгаа өөд татаж яваа мөнх очир. Эр хүний жаргал эзгүй хэрэгэд гисэн дээ. Өвлж, зонж, завл гарвал загасчлах дуртай гэнэ. За ямар ч өнөөдөр салхинд орж ирээд эхний хацааныг соолчлоо. Одоо ингээд дэгээг хайж үзэнтэй. Урлагийн гэр бүлд өссөн болохоор ч тэрөө сайхан дуу аялчихна. Аян таарвал өнөгөн шогшоо, задгаа цагааны хүртэл хин хинээс илүү бүжичгэн гин шүү. Хацари хэлбэ Сүүн давалгаатай өвснөр толдон мэлтээсээ. Миний ээж бол угаасаа урлагийн хүмүүс хоёлоо Увс аймгийн дараавын театрт бүжигчин, жүжигчин, хөгжимчин байсан хүмүүс. Би ч тийм учраас би бас нэг урлагийг бас нэг ойлгохдаг, сонирхдаг өөрөө тий урлагийг хайрладаг, хүндэлдэг. Цагаар салхинд гараад ингээд өөрийнхөө сонирхолтой юмаа бас хийгээд ямар нэг юм эргэцүүлж бодох, тунгаах тэгээд янз бүрийн байна дөө хүний амьдрал чинь бас тэгээд баян шүү дээ тий. 6 хүүхдээ өсгөхийн хажуугаар зориг мөрөөдлөө гээгээгүй алдарт их болор туяа. Түүний эрүүл чирэг үзэсгэлэнтэй сайхан харагддаг нууц нь ердөө л спорт юм билээ. Урлаг соёл, усан спорт, фитнес гээд өөрийгөө өдөр бүр хөгжүүлдэг түүний хөдөлмөрч зан чанар бахархмаар. Бусдын адил амьдралаа эхлэх гэж бүдэрч босч явсан түүхч бас уярмаар. Амьдрал эхлэхэд тэгэл залуу асууд юу ах вэ? Тэгэл юу юучгүй л хайр сэтгэлэл байлаа. Тэгээ ойлоо том охинтойгоо байр хөлслөл 150 мянган төгрөгийн цалинтай. Битэрийн хөлсний байранд хүрэхгүй мөнгөний цалинтай. Тэгээ зээл аваад байраа хөлслөл. За нэг бөө юм болж байгаа л нэг жижигхэн машин авсан. Тэгээд ажиллаа тараад ирээд шүн халтууранд явдаг байсан. Тэгэл өглөө өөрөөр улаануудтай орж ирэл нэг памперсны мөнгө өгөөл буцаал ажилдаа гараа явна. Тэгэл байнга ажилласаа хоцорно хоолгүй онохж үе байлаа. Тэглээ гэхэд би нөхрөө би үлсэж байна. Би ядарч जैन тэгж जैन гэж хэлсэнгүү. Улмал харин хүч өгжээлээ болж जैन хань минь хайр минь би чамд итгэж байгаа шүү. Ингээл зүтгэдэг байсан. Ер нь яг амьдралыг хамтдаа л тоолох хэрэгтэй л дээ. Заавал одоо эр хүн амьдралыг үүрж явах хэрэгтэй гэдгээрээ эмэгтэй хүн хойно суугаад би ингэмээр тэгмээр гэр оронд ийм дутагдал гачигдал байна гэдэг байдлаар хин нэг нэгэ хүндрүүлэх сэтгэл санааны хүнд байдалд оруулах хэрэггүй гэж би бол боддог. Синус X-тэй тэнцүү. Сонирхолтой агшин гэрэл зургийн хальсанд буулгах, нэстэг камераар бичлэг хийх, компьютер програмчлал Баатар хоёрын багшийн хобби. Тэрээр өнөөдөр сонирхлон бодит үр дүн болгож, сурагчдын шалгалтын материал засдаг тусгай аппликейшн бүтээсэн байна. Олон мянган багш нарын ажлыг хөнгөвчлөхийг хүссэн түүний бүтээл өндөр ач холбогдолтой юм. 2000 оноос 2005 он Солонгост ажиллаж байх явцдаа компьютерийн мэдлэгээр нэлээд сайжруулж чадсан. Одоо миний хамгийн сүүлдээс аппликейшн гэх юм бол багш нарын шалгалтын материал засдаг аппликейшн байгаа. Багш нар бол 100 хүүхдийн материалыг жишээ нь шалгалт аваад заслаа гэхэд бол 3-аас 4 цаг хэрэгтэй болдог. Тэгвэл одоо миний хийсэн програмаар засах юм бол нэг 12 минутанд 100 хүүхдийн материалыг засаад энэ хэмнэсэн цаг зав буцаад сурагчдаа гаргах ийм боломжийг бол бүрдүүлж энэ аппликейшн тест засдаг аппликейшн хийсэн байгаа. Сонгуулийн нэг хар машин юм шүү дээ.
Яг тэр машины ажиллах зарчмаар л хийсэн гэсэн үг. Ерөнхий боловсон сургууль ямар ч багш ашиглахад энгийн байдлаар 4 функцтэй байсан. Нэгдүгээр функц нь болохоор энэ хүүхдийн шалгалтын материалын зургийг татдаг. Гэхдээ энэ 4 цэг биш үү? 4 болонд байгаа. Энэ дөрийг таниад координатаар нь бүх юм бүгдснүүдийн таниа гараад байна. Хүүхдүүдийн бүгдснийг шууд таньчиж байгаа шүү дээ. Ингээд. Хоёр дахь функц нь болохоор зөв хариултыг багш оруулж байгаа. Би болохоор энэ зөв хариултыг нь оруулаад гэсэн. Ингэж бүглэл зөв шүү гэдэг. Гурав дахь нь болохоор зөв хариулсан буруу хариулсан гэдэг тооцоолдог. Програм дээр бодолтой харьцуулаад хийж байгаа байхгүй. Тэгээд одоо энэ анализын жишээ нэг л одоо энэ 11-аас 21 16 гэсэн дугаартай 10 л зөв гэдэг хамгийн нэг дугаар гэсэн жишээ тийм ээ. Тавд нь болохоор бодлого төсвөрөөр анализыг хийж гаргаж байдаг. Нэгдүгээр бодлогыг 57% хийсэн юм. Зөв хариулт нь C байсан чинь A гэж буруу хариулсан 1 хүүхэд, B гэж буруу хариулсан 1 хүүхэд, зөв хариулсан 8 хүүхэд, D гэж буруу хариулсан 2 хүүхэд, E гэж хариулсан 2 хүүхэд гэх жишээ нэ. Нийт шалгалт өгсөн 100 хүүхдийн хэдэн хувийн нэгдүгээр бодлогыг бодож чадсан. Тэндээсээ хамаарат энэ сэдвээр давталгаа орох ёстой юу? Өргөжлүүлж одоо энэ сэдвээр одоо нэмж хэлэх юу байна тийм ээ? Энэ бүгдийг нь гаргаж ирдгээрээ даваа талтай. Жишээ нь 14% гүйцэтгэсэн биш нь ердөөсөө энийг татахгүй болох. Миний сэн аппликейшнийг бол одоо ерөнхий боловсон сургуулийн ямар ч мэрэгжлийн ямар ч одоо багш надтай холбоо бариад уулзаад энэ програмыг суулгаад ашиглаж явахд бол нээлттэй. Эрхэм зөвлөхүүд хөрөнгө оруулалт гэж юу болох? Хөрөнгийн зах зээлийн ач холбогдлын талаар хөөрөлдлөө. Энэ салбарт хүч, сэтгэл, оюунаа чилээж яваа эрхмүүд хөрөнгө оруулалтын олон хэлбэрүүдийн талаар байр сууриа илэрхийлж байна. Дэлхийн зах зээл дээр хамгийн их өндөр хэмжээтэй яригддаг хөрөнгө оруулалтын төрөл алт, хувьцаа, бонд гэх мэт хэрэгслүүдийг нь илүү их сонгож, хугацаа, хөрөг чадвараараа ингээ ялгарч байгаа. Хоёр янзын бонд байгаа. Засгийн газрын бонд байгаа. Тэр нь бол засгийн газрын баталгаатай, бараг эрсдэлгүй. Нөгөөх нь болохоор компани бонд байгаа. Манай улсын хувьд бол компаниуд бол нэг тийм зээлж гэсэн эргэлэл гэсэн юм бол байхгүй байгаа шүү дээ одоогийн байдлаар. Тэгэхээр юуг нь хардаг вэ гэхээр хүүгийнхаа төлбөрийг төлөх чадвар нь ямар байна? Мөнгө өрсгөл нь хүүгээ төлж чадах юм уу? Тэрийг л хардаг. Хувьцаагаа бол хоёр янзаар шинжилж байгаа. Нэгдүгээрх нь бол суурь шинжилгээ буюу фундаментал шинжилгээ гэж байна. Тэр нь болохоор компанийн мөнгө өрсгөлийг хараад ирээдүйд одоо ямар мөнгө өрсгөлтэй авах юм тэрийг төсөөллийг хийгээд тэрэн дээр үндэслээд нэг хувьцааныхаа ашигыг бодож олж байгаа. Нөгөөх нь бол техник анализ буюу арилжааныхаа граф дээр үндэслсэн математикийн аргаар судлана гэсэн үг. Одоо хувьцааныхан зарагдж байгаа үнийг нь дансныхын үнэтэй харьцуулаад харж хэрэгтэй. Нэг хувьцаанд ногдох өгөөжийг харж хэрэгтэй. Энэ нэг хувьцаанд ногдох ашигын өөрчлөлтийг нь бас харах хэрэгтэй. Ашигынхаа хэдэн үе ногдлол шиг тарааж ийн гэдгийг нь бас харж хэрэгтэй. За хувьцааных нь одоо Монгол болох юм бол тэр хөрөг чадварыг харж хэрэгтэй. Ажиллаж байгаа салбар нь хэрэг ирээдүйтэй вэ те? Ер нь тэлж яваа салбар уу, өсөж яваа салбар уу? Иймэрхүү хэдэн зүйлийг нь одоо анхны оролцогчдын хувьд ингээд шууд харж агаад ингээд шийдвэрээ гаргаад тийм очвол би бол нэлээд зүг болов. Манай хөрөнгийн зах зээл дээр ашиглаагүй боломжууд юу байна вэ зээг? Банкнд ягаад долларын хадгаламжийн бүтээгдэхүүн байгаад байдаг? Хөрөнгийн зах зээл дээр ягаад долларын бонд ч юм уу те? Долларын бүтээгдэхүүн ягаад байдгүй юм бэ? Харилцагч өөрөө долларын бүтээгдэхүүн аммаар байна. Гэтэл долларын бонд байхгүй. Тэнгүү долларын бондыг бид нэр Хонконгийн юм уу Лондонгийн зах зээл дээрээс авч өгдөг. Долларын урсгал гадагшлаад байна тий. Хууль эрх зүйн дээр жоохон ажиллах юм бол боломж нь байхгүй мөхөр байгаа. Олон улсын зах зээл дээрээс долларын урсгал наашлах гэдэг байгаа байхгүй. Бас нэг бүтээгдэхүүн байгаа. Хадгаламжийн сертификат байгаад энэ хөрөг чадвартайсан бол би энийг амраад зарч штэ тий. Амраад танд зарчна. Хүүн дээр ерөөсөө алдахгүй. Энэ бүтээгдэхүүнийг бид нэр бүгдээрээ хамтдаа бий болгох хэрэгтэй гэж би бас боддог. Арилжааны банкуд бол зөвхөн барьцаан дээр тулгуурлаад богино хугацааны зээл гаргадаг. Банкнаас яаж 20 жилийн хугацаатай зээл авах юм бэ? Яаж бид нар тэр том төслүүдэд хөдлөх юм бэ? Урт хугацаатай мөнгө бол манай тэтгэврийн сангуудад байж байгаа. Эрүүл мэндийн даатгалын санд байж байгаа. Манай даатгалын компаниудад байж байгаа. Sovereign Wealth Fund гэдэг. Тэнд бол урт хугацааны мөнгө байж байгаа. Монголын одоо үндэсний валютын нөөц гэдээ бас нэг юм ярьдаг. Швейцар, Америкийн банкуд татгалцсан байдаг. Тэрнэр нь өөрсдөө хөгжлийн суур дэд үтсийг бий болгох хөрөнгө оруулалт болж явахгүй байгаад нь бидний эмгэн л байна. Өөрсдийнхөө мөнгийг энэ ч чойжлоод Азийн хөгжлийн банк BRD одоо бусад донорудаас мөнгө гуйлагчлаа яваад байдаг. Банкны хадгаламжинд хийлгээд дундаас нэг авилгалыг цэцэглүүлээ яваад байдаг. Өөрийнхөө тэр нөөц сангуудаар хөрөнгө оруулалтыг зөвшөөрлөө нь олохгүй бол энэ зах зээл явахгүй. Тэгэхээр эцэстэн дүгнээд хэлэхэд бол телевиз үзэгчд маань манай энэ зөвлөхүүдийн хэлсэн зүйлээс хөрөнгө оруулахдаа ялангуяа үн цаасанд хөрөнгө оруулахдаа юуг анхаарах ёстой юм, ямар судалгаанууд хийх ёстой юм гэдэг талаар бас багч болон мэдлэгтэй болсон болов уу гэж найдаж байна. Ногоон сум нэвтрүүлэг үндэсний хөрөнгө оруулагчдыг бэлтгэх зорилготой.
Дэлхийн бусад орнуудтай харьцуулахад Монгол улсын хувьд хөрөнгө оруулалтын олон хэлбэр хангалттай сайн хөгжиж амжаагүй байна. Тийм ч учраас бид хөрөнгө оруулалтын олон хэлбэрүүд болох үйл хөдлөх хөрөнгө, мал аж ахуй, алт, банк, замун хөрөнгийн зах зээлийг судлах даалгаврыг оролцогчдод энэ удаад өгсөн байна. Аливаа зүйлд дүн шинжилгээ хийхдээ гаргуун 8-аачин мөнх очир, уламжлалт мал аж ахуйн ашиг шим, үр өгөөжийн талаар судаллаа. Хүүхэд байхасаа л мал хариулж, морин дил дээр хийсч явсан түүнд энэ чиглэл нь ойрхонч байж болох. Олон мянган ахмадуудын төлөөлөл болж, залуучуудтай энэ тэнцүү өрсөлдөж яваа Бямбаагүй хувьцаа бондын үр ашгийг судалсан. Сүүлийн хэдэн сар хөрөнгийн зах зээлийн мэдээлэл үзэж, өөрөө оролцож байгаа болохоор хавьгүй ойр байгаа байх. Хичнээн зооны турш хүн төрөлхтний түүхэнд хамгийн их үнэлэгдэж ирсэн зүйл бол алт юм. Нэршгэ гялалтсан бүсгүй болор туяа шижир алтны үн цэнийг судлах даалгавар биелүүлсэн. Бодож боловсруулахдаа гэрхай Баатар Хуйг багш банкнд мөнгө хадгалуулахын эрсдэл давуу талыг судалсан. Тоо томьёоллын ухаанд хизээнээс боловсрсон болохоор маш нарийн бодож тунгаасан нь гарцаагүй. Урлагаас тис өөр салбарт өрсөлдөж байгаа бүжигчин бүсгүй ган чимэг үл хөдлөх хөрөнгийн талаар судлах даалгавартай. Үл хөдлөх хөрөнгө авахд хожим ямар ашигтайг судалж мэдсэн нь бас л давуу талтай шүү. Ерөнхийдийн тэтгэгч Пүү хувьцаат компани. Яг одоо Баасан гарагийн 15 цаг болж байна. Монголын хөрөнгийн биржийн ярилцлага 2 цагийн өмнө хаагдсан. Шинжээч зөвлөхүүд маань оролцогчдын энэ 7 хоногийн даалгавар арилжаанд үнэлэлт зөвлөгөө өгөхөөр стартап маркетинг спейст бэлэн болсон байна. Намждын улаан хүү стандарт инвестмент үн цаасны компани хөрөнгө оруулалтын зөвлөх энэ жил түүний хэрэгжүүлсэн төсөл болох iTools компани хувьцаа Монголын хөрөнгийн биржийн түүхэнд хамгийн богино хугацаанд хамгийн их өсөлт гаргасан IPO болсон. Ирээдүйтэй залуу дийлрүүдийн нэг. Болдын Үлзий баяр Ард Капитал группийн гүйцэтгэх захирал Монголын хөрөнгийн зах зээлийн туршлагатай тоглогчдын нэг салбартаа хүлээн зөвшөөрөгдсөн хүчирхэг бизнес эмэгтэй. 50 гаруй үн цаасны компани гишүүнчлэлтэй Монголын үн цаасны арилжаа эрхлэгчдийн холбооны төлөөлөн удирдах зөвлөлийн дарга. Нүүдлийн мал аж ахуйд өвдөж ирсэн маш их хэмжээний өв соёл төдийгүй маш хэмжээний нөхөн сэргээж баядаг юм аа. Энэ төсвөс манай өвдөж ирсэн сургалтаа мал дагсан хүний ам тостоо гэж хэлдэг дээ. Малын ашиг шим, үр ашиг гэдэг бол бас сайхан зөв. Ер нь цагаан эдэг жилийн 4 удаад хэрэглээд ингээ явах чинь бол би хаяа ирээд аав ээж дээр сайхан харуул эзгий, өрөмжөө хийдэ сайхан сүнтэй цай уугаад ингээ бас сайн ялж амрах сайхан байдаг. Хэрвээ 90 онд би 100 толгой ч 200 толгой мал авчлаад авсан байсан бол өнөөдөр бол за ямар ч үр хүүхдийнхаа соёл төгсөх амжиргааны бүх хүмүүсийг хангаа байр орон за тэгээд дээр нь малаа өсгөж өржүүлээд тэрний үр ашигаар одоо бол яг ингээд дундчлаад харахад бол нэг хүн бол 1000-аад орчим малтай боломж байж юм. Тэрнээс илүү өсгөл бас бичээрийн даацсан энэ ямар нэг юм эрсдэл байдал нэрэж яг илүү болов гэж би бодоод байна. Тэр айлын гадаа ингээд харах чинь бордор машин байж байна. Нэг пад трактор байж байна. За тэгээд энэ мал хариулдаг ч юм уу эдл хавж явдаг мотоцикл байж байна. За нэг хот нэг суудын дэрэг ч юм уу одоо зарим нэг боломжийн хүмүүс нь сайн үсгээ боломжоо үсгэсэн хүмүүс нь бол томжийн машин унчихсан. Ингээд боломжоор бас хажууд нь тусдах малчинтай тэр хүмүүсийн амжиргаа нэгэн асуудлыг бас өөрсдөө шийдээд боломжтой гэж би бодоод бас эрчимсэн тал руугаа малынхаа үйлдвэр ухсааг сайжруулаад бас ийм боломжийн болох юм бол ашиг шим арай илүү хүртэх боломжтой гэж би бас бодоод. Би одоогийнхоо бэлчээр мал аж ахуй, эрчимсэн мал аж ахуй хоёроос тэр хоёрын ялгаа хамгийн гол нь тэднээс
олох ашиг шимэн ямар байх вэ? Бэлчээр Монгол малын тухайд одоо жилийн дөрвөн өдөр бэлчээр өөрөө ашигладаг. Өөрийнхөө генетик нөөц боломжоор одоо жилийн дөрвөн өдрөдөө зохицсон ийм ашиг шимэн өгдөг. Ерөөсөө эрчимцэн аж ахуй гэдэг маань одоо жишээ махны өхрийн тухайд ингээд аваад үзэх юм бол нэгжээс авах ашиг шимэн нэгдүгээр биечлүүлэх богино хугацаанд хоёрдугаар бэлчээрийг бол маш их зөв зохистой зүгээр ашиглах ийм боломжууд гэдэг өөрсдөө бүрдүүлээд өгч байгаа. За малын үйлдвэр ухсааг сайжруулах нь нэгжээс авах ашиг шимийг хамгийн өндөр түвшинд хүргэх боломж юм аа. 1997 онд нэг хонь 13 мянган төгрөг байсан бол 2017 онд нэг хонь 130 мянган төгрөг болон өсжээ. Монголын үндэсний статистикийн хорооны судалгаа. Мал худалдаж аваад мах ногоог нь боловсруулах ингээд заарлахад гэсэн энэ маань бас нэг төрлийн хөрөнгө оруулалт юм а гэдгийг бол бас харуулсан презентац хийсэн байна. Ер нь ингээ өөрөөс судлаад явхад хэр хөрөнгө оруулах боломжтой санагдав. Боломжтой. Тэгэхдээ мал аж ахуйд оруулсан хөрөнгө бол бас яг өнөөдөр маргааш юм уу энэ 7 хоногт шийдэгдэх асуудал биш юм аа. Энэ урт хугацааны хөрөнгө оруулалт гэж бодсон л да. Эн чинь бас яг ингээд хувьцаа шиг арилжаа мэйгээр бас хэрхэлж болохоор бизнес шүү дээ. Тодорхой кейс дээр ингээд жишээ аваад тооцоо бодсон юм байна. 300 малтай айлын одоо жишээ нь жилдээ нөгөө төлсөн төл авж байгаа байдал цэргийн бүтцийн хувьд ингээд 300 малаа ингээд эргэлтэнд оруулахад түүнээс бол нэг жилдээ бол нэг 11 сая орчим төгрөгийн цэвэр ашиг олох тийм болон 11 сая тий нэг 700 орчим мянган төгрөгийн цэвэр ашиг олох боломжтой. Зардлаа хасаад. Зардлаа хассан байгаа юм дээ. Мал аж ахуй хөрөнгө оруулалт хувьцаа хоёрыг ер нь адилтгаж ингэж үзв үү? Үзсэн. Ер нь ерөнхийдөө адилтгаад нэг дүгнээд өгөөч. Ижлэх юм юу вэ? Тий. Ер нь урт хугацааны хөрөнгө оруулалт, богино хугацааны хөрөнгө оруулалт гэдэг ингээд бас хувьцаан дээр бол байгаад байгаа шүү. Арчил ноолуур нь ингээд одоо яг жишээ жил дотроо олж байгаа хөдөлгөөнд орж байгаа хэлбэрүүд нь бол бас одоо нөгөө хэрэгцээнээс мах нь орчиж байгаа. Арч шир ноос ноолуур тэгэл тэнд хоньны ноос, үс, мааны ноолуур бүх юм нь орохоор нөгөө тэднэр нь болохоор нөгөө богино хугацаанд эргэлтэнд орох. Сүүгэн саагаад боловсруулаад инжин бичвэр баг өдөр болгон ноогдлашгаа гэдэг хувьцаа гэсэн багхгүй юу? Ер нь бол ингээд байгаль болж байгаа гэсэн. Жилийн эцэст нэг тоглолцсноо гэдэг чинь бүр том ноогдлашиг өгч. Ноогдлашиг өгч байгаа. Нэг дахин одоо ингээд олоод авчиж байгаа л да тий. За тэгээд малаа хямдхан аваад үн оруулаад зарах юм бол нөгөө хувьцаагаа аваад өсгөө зарж байгаатай адилхан тий. Ер нь бол цаагаараа хувьцаа гэдээ харцахад болно. Жоохон зарагдахтаа удаан хувьцаа байж магадгүй. Энэ 7 хоногийнхаа арилжааны талаар бүгдөө ярилцъя гэж бодож байна. Хувьцаагаа өөрчлөе. Баг зэргийн өсөж байгаа. Тэгээд нэг алдагдал боломж баг хүлээхээр тийм хувьцаануудыг судалдаж авч хөдөлгөөнд оруулах гэсэн тиймэрхүү боломжийг сонгож илэрнэ хөдөлгсөн дөө юм. Мөнх очрын багцыг харж байхад бол нэлээд алдагдaltaй явж исэн. Одоо тэгээд ашиг руугаа орсон байна. Нэлээд сайн компаниудаа судалж байгаа юм байна. Тэгээд арилжаанд нэлээд анхаардаг болчих. Багц чи одоо ингээд 135%-аар бас үнцаасны мэдлэгчийн бас 135%-аар ногоорсон байна гэсэн үг тий. За баяр хүргэе. Баяр хүргэе амжилт. Мал аж ахуй чиглэлийн хөрөнгө оруулалт гэхээр энийг нөгөө хөрөнгө оруулалт гэж харахгүй зүгээр нөгөө нэг амжиргаа гэж хараад тэгээ мал аваад маллах тухай л яриад байгаа байхгүй тий. Хувьцааны хувьд бол багцаа сайжруулжээ. Жишээ нь трансыг авсан байгаа шаад нэг хэсэг алдагдaltaй явж исэн бол одоо буцаагаад ашиг руугаа орсон байна тий хувьцаанаас. Нөгөө Warren Buffett-ийн хэлсэг байдаг штэ. Хөрөнгөний зах зээл бол төвчээргүй үнээс төвчээртэй хүн рүү мөнгө шилжүүлдэг шидэт төхөөрөмж юм аа гэдэг. Энэ шиг тухайд нунжахт нь одоо дахиад өмчл яах юм бэ гэж зардсан бол энэ хүн тэгээд алдагдлуулгээд өнгөрөх байсан бол одоо ингээд за энэ урт хугацаанд бас байж болох хөрөнгө оруулалт зөв хөрөнгө оруулалт юм аа гэдэгтээ итгээд ингээд хүлээснээр одоо сайхан ногоороод явж гин тийм ээ. Энэ бол миний амьдардаг орон сууц. Миний гэр бүлийн өмнөд хөрөнгө оруулалтуудын нэг. Орон сууц худалдаа авах нь урт хугацааных байдаг. Үл хөдлөх хөрөнгө бол хамгийн найдвартай, ашигтай гэж би боддог. Үл хөдлөх хөрөнгийн зах зээл нь байнгын эрэлттэй салбар байдаг. Тухайлбал 50 м квадрат байртай айл түүнийгээ томруулан 70-аас 100 м квадрат болгон томруулах эрэлттэй байдаг. Энэ миний өвөгийн газар хашаа. 0.7 га газар бол бидний өмч. Гэхдээ манай улсад газар төдийлөн хөрөх чадвартай биш учраас анхаарал татгууц хөрөнгө оруулалтанд тооцогдохгүй л байна.
хөдлөх хөрөнгөтэй байна гэдэг олон даваа талтай. Нэгдүгээрт олон улсын эдийн засгийн нөлөөлөл бага. Хоёрдугаарт тогтмол орлоготой байх боломжтой. Гуравдугаарт татварыг хөнгөлт идэх боломжтой. Дөрөвдүгээрт үнийн өсөлтөөс өгөөж хүртэх боломжтой. Үйл хөдлөх хөрөнгө оруулалтын сул тал гэвэл хөрөх чадвар багатай, урт хугацааны туршид илэгдэл орхон элбэг, хөрөнгийн үнцэнд буурч болзошгүй. Түүнээс гадна эрсдлийг тараан байршуулах боломж дутагдaltaй гэж мэргэжлийнхэн үздэг. Хөдлөх хөрөнгийн зах зээл нь хизээж зогсдоггүй буурдаггүй зах зээл. Тухайлбал өдөрт 450-аас 500 хүн өөрийн үйл хөдлөх хөрөнгөө худалдан авах нэрийдлээр үйл хөдлөх хөрөнгийн зуучлалын компанид ханддаг гэсэн судалгаа бий. $1997 онд 2 өрөө байр 5 сая төгрөг, 2017 онд 2 өрөө байр 90 сая төгрөг болон өсжээ. Монголын үндэсний статистикийн хорооны судалгаа. Загтнасан газар майжлаа гэдэг шиг ер нь давуу сул талуудыг ер нь яг гол поинтуудыг нь сайн зөв гаргаж хэлсэн байна тийм. Би одоо байранд ороод одоо 2 жил болох ч байгаа. Тухайн үед болохоор метр квадратны сая 840 мянгаар авч ирсэн. Тэгэхэд яг манай хажуутал манай хотхны 3 дахь байр нь ашиглалтанд орох гээд сая 740 мянга болсон байсан. Тэгэхээр бас нэг жилийн дотор ханшнаас өөрчлөгдсөн тохиолдол бас байгаа. Үйл хөдлөхийг ингээд ер нь урт хугацаанд өснө гэсэн хүлээлт ер нь бол бүх шинжээчд юунууд байдаг л та. Чи ер нь яагаад гэдгийг мэдэх үү? Би ингэж бодсон л та хувьцаатай ер нь айгүй амар төстэй юм билээ үйл хөдлөх хөрөнгөнд. Чи насан туршдаа амьдарч болно. Эсвэл би өөрөө ямар нэгэн байдлаар одоо зээл манд дуусаад хизээч одоо ханшны өшгөн бол зарж болно. Цаад санаа нь ер нь ингэж гэдэг байхгүй. Одоо дэлхий чи ингээд газрын хэмжээнд тогтмол тийм. Энэ бол хизээч нэмэгдүүлэх боломжгүй те. Энэ аж ахуйн нэгжийн тоомоо гэдэг энэ үзүүлэлтүүд нь өсөд идэх байхгүй. Тэгэхээр ингээд нийлүүл тогтмол эрэлт өсөд ахаар энд бол ерөөсөө эдийн засгийн хуулиар ямар юм өөрчлөлт явагдах ёстой гэхээр үн өсгөл ёстой гэсэн тийм л ганц хууль байгаа байхгүй. Тэгэхээр хүмүүс ер нь энэ үйл хөдлөх хөрөнгөл ер нь урт хугацаанд өснө гэдэг гол санаанд цаана учраас ийм их. Манад байгаа энэ үйл хөдлөхийн одоо уналт бол одоо зөвхөн яг энэ салбараасаа гол нь нөгөө дагалдах салбараасаа маш их хамаардаг салбар л да. Санхүүжилтийн тогтолцооны гажуудлаас болоод ийм барилгын уналт бий болж байгаа байхгүй юу? Эрэлт нь нийлүүлэлтэд авчаал те. Эсвэл нийлүүлэлт нь эрэлтэд авчаад яг нэг бодлогын буруугаас болоод байгаа байхгүй юу? Зах зээлийн жамаараа биш. За энэ 7 хоногийнх нь хувьцааны арилжааны талаар за ямар хувьцаануудаа зарж ямар хувьцаа шинээр авсан бэ? Өмнөх 7 хоног дээр Монгол шуудаа аваад зарсан байсан. Энэ 7 хоног дахиад авсан. Тэгээ Монголын цахилгаан холбоо, Жинс дус, Шарын гол их мэтчлийн компаниудыг авсан байна. 2 дугаар англи, 3 дугаар ангиллаас дандаа компаниудаас судлаад тэгээд 1 дугаар ангиллаас авсан бүх компанийнхаа хувьцааг зарсан байгаа. Нэг талаараа зөв дээ. За яг зүгээр богино хугацааны ашгаа бодвол зөв. Гэхдээ ер нь ингээд хөрөнгө оруулалтын багцаа ер нь ингээд жоохон холих хэрэгтэй юм байна. Өөрөөр хэлбэл ийм савлгаа ихтэй өндөр богино хугацаанд өгж болох хувьцаанууд байх ёстой ч гэсэндээ ер нь бол тогтвортой бас нэг ингээд эрсдлийг чи ингээд зөөлж өгж идэг бас хувьцаанууд гэсэндээ сагсан чи уулын байж байгаа хэрэгтэй байна. Тэгээ энэ 7 хоногийн одоо ингээд вакцины харж байхад бас эзний хөрөнгө оруулагч те. Ингээд компани хувьцаа авсан чинь ерөнхийдөө вакцины үзүүлэлтийг бас их сайжруулж харагдуулсан байна те. Баянголын хувьцаа авсан байна те. Суур шинжилгээг нь хийгээд үзэх юм бол одоо хөрөнгийн бийж дээр нэлээд сайн үзүүлэлттэй хувьцаануудын нэг нь. Гэхдээ гол нэг сул тал нь жоохон хөрөх чадвар муутай, төвлөрөл өндөртэй гэдэг шалтгаанаар л бага арилжаалагдаад яваад байдаг. Өөрөөр хэлбэл энэ компани чи одоо дансны үн нь одоо бараг 60 гаруй мянган төгрөг шүү дээ. Өөрөөр хэлбэл одоо борлогдож байгаа нь 2 дахин өндөр. Тийм. Өөрөөр хэлбэл одоо бүх хөрөнгийг нь борлуулад хувьцаанд нь хуваахад 60 мянган төгрөг ирэх юмыг одоо хөрөнгийн бийж дээр ингээд 30 мянган төгрөг зарж байгаа байхгүй. Иймэрхүү суур үзүүлэлт сайтай хувьцаа авч байгаад чинь би бол бас нэлээ энэ талын мэдлэгч сайжирж байгаа юм болов уу гэж харж. Баяр хүргэе. Амжилт хүсье. Баярлалаа. За. Үйл хөдлөх хөрөнгөнд хөрөнгө оруулна гэхээр чинь манайд одоо хамгийн гол нь газар ингэж
эргэлтэнд орохгүй л хамгийн том асуудал байгаа юм тий. Одоо бусад орнуудад бол газар хамгийн үнэтэй зүйл үүдэг. Манайд одоо энэ 0.7% өмч хувьчлуулаад гэж. Гэвтэл энэ чинь ерөөсөө нөгөө эдийн засгийн эргэлтэнд орохгүй шүү дээ. Тэгэхээр энэ ямар том газар нутагтай байлаа бид нэр. Одоо ч нөгөө эргэлтэд олох асуудал явагдаад байгаа шүү дээ. Тийм учраас одоо нөгөө нэгэн төвчл дуусны дараа эргэлтийн асуудал эхлэх байх л та. Хөдөл хөрөнгийн салбар энэний бас ингээд уналт тендер нь одоо бас л энэ манай энэ санхүүгийн зах зээлийн гажуудалтай холбоотой байхгүй юу? Одоо ингээд хөрөнгийн зах зээл маань сайн хөгжөөд энд барилгын компаниуд маань одоо хямд их үүсвэртэйгээр хөрөнгө босгож чаддаг энэ систем бүрдээд эхлэх юм бол барилгын өртөг маань өөрөө ингээ 20% буурч байгаа шүү дээ. Одоо хүүндлэхэд 20%. Тэгээ 2 жил барилгаа барихад ингээ 40% нэмэгдэж байгаа байхгүй юу? Нөгөө тэгвэл бас ингээ өртөг өндөр байгаа чинь ганцхан нөгөө барилгын компаниуд санхүүжилт хаанаас авдаг гэхээр нөгөө банкаас тий. Нөгөө банкаас өндөр өртөгтэй өндөр хүүтэй зээлээ авдаг. Тэр хэрээр чинь ч өртөгдөр нэмэгдээд байшингийн үн буурдаггүй талтай тий. Тэгэхээр уг нь энэ хөрөнгийн зах зээл нь хөгжсөн байсан бол урт хугацааны өртөг багтаа санхүүжилтийг босгох боломж нь байсан тий. Чинийхээ багттай нэлээд шинжил хийгээд энэ нь бол бас сайн үр дүн авчирсан байна тий. Бас нэлээд суур үзүүлэлтийг нь ч гэсэнтэй зарим хавцаан дээр харсан байна тий. Энд нь би бол бас мөрхөө ярилж байна. Хамгийн гол нь ихний нэвтрүүлэг дээр би энэ хавцааг авна гэж судалж байгаа гэдэг тэрийг бас авцсан биш үү судалсаар байгаа тий. Энэ бол байгалаараа байгаа алт. Бүтээгдэхүүн болсон хэлбэр нь энэ. Хүмүүс эрт үеэс эхлэн алтыг хөрөнгө оруулалтын олон хэлбэрээр ашиглаж ирсэн. Одоо ч олон улсын санхүүгийн зах зээл дээр хамгийн идэвхтэй арилжаалагддаг санхүү хөрөнгө оруулалтын хэрэгсэл юм. Алтын төв бангууд хөрөнгө оруулалтын сангуудын хувьд валютын нөөц хэлбэрээр ашиглагддаг бол нөгөө талаас технологи, гоё жимгэл, үн тэтгэлийн зориулалтаар ашиглагддаг таваар юм. Хөрөнгө оруулалтын цаана мөнгө гэсэн ойлголт байнга дагдаг. Мөнгнөөс мөнгө олох аргыг хөрөнгө оруулалт гэж нэрлэж болно. Бүр энгийнээр хэлэх юм бол мөнгө таны төлөө ажиллана гэсэн үг. Аливаа зүйл хоёр талтай. Алтны хөрөнгө оруулалтын давуу тал бол үн ханшаа тогтмол барьдаг, урт хугацааны туршид үн цэнэ хадгалдаг, их хэмжээний ашиг олох магадлалтай. Харин сул тал нь авах хүмүүс нь хязгаарлагдмал. Авч явахад хадгалахад хүндрэлтэй, худалдаж авахад ховор, бас үн өндөр. Монгол банкнд алтаа тушааснаар цөөнгөө давуу талууд бий болгоно. Тухайлбал Монгол банкнд алтаа тушааснаар алт худалдаа авах үнэ ханш өндөр, төлбөр таацаа өдөртөө хийгддэг. $1997 онд нэг унцаалт $287 буюу $229,600 төгрөг. 2017 онд нэг унцаалт $1,312 буюу $3,185,536 төгрөг болон өсжээ. Монголын үндэсний статистикийн хорооны судалгаа. Би хэрвээ нодлоо ингээд алт авсан бол БОДИТ хэдийн хэмжээний өгөөж хүртсэн байх боломжтой. Түрүү жилийн өсөлтөөс бол энэ жил 12% өссөн байгаа. Түрүү жилийн үдээс өнөөгийн хүртэл. Гэхдээ 15 оны байдлаар бол 16% өссөн байсан. Тэр үеийг бодвол жоохон буусан. Алт үнд орно гэж бодож байна ер нь. Алтны үн бол яг ерөнхийдөө доктортой ханштай. Гэхдээ алт бүр их үнд орж хөрөнгө оруулалтанд ихсдэг нь дэлхийн санхүүгийн зах зээл болоод байгалийн гамшиг тиймэрхүү эрсдлүүдийг тооцож дэлхийн хөрөнгө оруулагч нь бэлэн мөнгө алт руу хөрвүүлж хадгалж тэр үед алтны үнц нь илүү их өндөр өсдөг юм лээ. Яг үнэ тий. Одоо хувьцааны зах зээл хямралд ордог ч юм уу тий. Өөр одоо бондын зах зээлтэй хямралд ордог ч гэх юм уу гэх юм бол хамт тий. Бол анх төлбөрийн хэрэгсэл байсан тий. За тэгээ одоо явандаа болохоор хөрөнгө оруулалтын хэрэгсэл болчоод хэрвээ энэ төлбөрийн хэрэгсэл нь өөрөө эрсдээд ингээ ганхаа савлаад ирэх юм бол буцаагаад хүмүүс нөгөө
суур алт руугаа орж металл буюу тэр алт руугаа уцаад хөрвүүлцдэг. Долларын ханштай бол уруу хамааралтай явж байдаг тий. За Америкийн эдийн засаг ингээд муудаад юм уу ямар нэгэн үзүүлэлтүүд нь ингээд сулраад ирэх юм бол алтны үн чангараад ирдэг ч юм уу. Валютын эсрэг алт ажилт. Тийм яг үнэн сайн байна. Тэгэхээр бол гол цаанаа яваад байгаа шалтгаан бол тиймэрхүү. За энэ 7 хоногт ямар хувьцааныхаа багцанд ямар өөрчлөлтүүдийг оруулсан, ямар хувьцаа зарсан, ямар хувьцаа авсан? Хурдан хугацаанд төгрөх богино хугацаанд үнэ ханшийн савлгаатай байгаа компани хувьцаануудаас хэд хэдийг авсан. Монгол шиврог авсан юм байна тий. Монгол шиврог яагаад авсан? Монгол шивроо бас боломжийн үнээр алдж байна. Ер нь нэлээд доошоо унлаа л гэж авсан. Манай оролцогч нар одоо бүр ингээ хувьцааныхаа талаар ойлголттой болоод яг урт хугацаанд одоо барьж байгаа ашгаа өгөх хувьцаанууд авахаас гаднаас богино хугацааны тоглолт хийх гэдэг бас энэ хэлбэлцэлтэй савлгаатай бас хувьцаануудыг авдаг болсон байна тий. Багцынхын ерөнхий хөрөх чадвар бол нэлээд сайжирч дандаа хөрөх чадвар өндөртэй хувьцаанууд болж өөрчлөгдсөн байна. Өнөөдөр хэдий одоо боллорогийн багц нь жоохон алдагдaltaй явж байгаа ч гэсэн чиний багцанд нэг давуу тал байна. Яг өнөөдөр энэ бүх хувьцаагаа зараад мөнгө олгоо гэдэг юм бол хамгийн түрүүнд хөрөнгийн бирж дээр зарагдаж те одоо маш богино хугацаанд зарагдаж мөнгө нь шилжих одоо багцуул чинийх байна. За баяр хүргэе. Амжилттай. За баярлалаа. Танилцуулгын хувьд бол яг жоохон алтны арилжаа тэр хөрөнгө оруулалтын хэлбэр талаас нь жоохон оруулсан бол те одоо Монголд ч тэр нөгөө нэг уугланад болдог бол энэ юм уу тэр янз бүрийн тэр фьючерс арилжаа марилжаа. Харин тийм би яг дотор тийг бодож байлаа. Янз бүрийн тиймэрхүү арилжаануудын хэлбэрүүдийн ууглан Монголд байдаг тий хүмүүс ингэж явдаг болов. Бодит тийм нөгөө алтыг наймаалцах тавдын худалдаж худалдаа авах талаар ярьсан болохоос биш алтан дээр суурилсан бас нэг үүсмэл үнэ цаасууд хөрөнгийн зах зээл дээр байдаг бидний бас нэг бүтээгдэхүүний нэг тий тэрийг байдаг гэдгийг янз бүрийн тэр валюттай холбоотой ч юм уу эрсдлүүдээ ингэж зохицуулаад хээжгээд ингэж явах боломжууд байдаг. Тэр талаас нь өчөө жоохон тайлбарласан бол тийм ээ. Бол илүү байх байлаа тийм ээ. Банк бол иргэдийн хадгаламжаар бий болсон хөрөнгөлөлийг дутагдaltaй буюу хэрэгцээ төсөлт нь зээл хэлбэрээр олгодог санхүүгийн зуушлт хөтөлдөг байгууллага. Нэг утгаараа хадгаламж эзэмшигч нь банкны үйл ажиллагаа ба бизнесийг дэмжигч хөрөнгө оруулагч юм. Хадгаламж эзэмшигчийн зүгээс банкны давуу тал болон сул тал өгөөжийг судалж үзлээ. Давуу талын хувьд гэх юм бол найдвартай, ашиг нь тодорхой. Хөрөнгийн зах зээл дээр ихэд бол хувьцааны өсөлтөө бууралтай янз янз гарч ирдэг ашиг бол тодорхойгүй. Хөрөх чадвар бол сайтай. Хадгаламжаа зогсоогоод мөнгө буцааж авах ч юм уу. Хөрөнгийн хэмжээ нь бол мэдээж хязгааргүй. Бага мөнөөс хязгааргүй хэмжээ хүртэл хадгалж бас болох нэ. Сул тал болон эрсдэл нь бол инфляц дидэгдэнэ. Хугацаат хадгаламж нь болохоор хатуун нөхцөлтэй бас тодорхой хугацаа залсан байдаг учраас тэрнээс өмнө авахар бол хүүн багасах ч юм уу. Гэхдээ барьцаалаад бас зээл авах боломжтой. 130 гаруй орнуудаас манай Монголын хадгаламжийн хүү дээрээс 5-д нь явж байна. Хадгаламжийн хүү өндөр байна гэдэг бол зээлийн хүү маш өндөр тогтоогдно. Зээлийн хүү өндөр тогтоогдох гэхээр иргэн төлөх төлөлт нь маш их хэмжээгээр дарамт хүчтэй. Өгөөж нь бол мэдээж тогтмол хэдэн хувиар өссөн байх үед нь бол тогтмол байна. За энэ дээр нэг судалгаа хийгээд нэг юм гаргаж ирлээ л дээ. 2007 онд 56 сая байр авчихсан. Тухайн үеийн долларын ханш 44,666 доллар. За одоо 80 сая төгрөгийн хэмжээтэй байр. Доллар одоо 2,427. 32,962 доллар. Хэдий одоо ингээд байрных нь Монгол мөнгөөр бол өссөн харагдаад байна. Доллар руу шилжүүлээд ингээд ууралтай гарч ирж байна тийм. Тэгээ инфляц унах буюу эдийн засгийн маш томор нөлөөлсөн байна. Хадгаламжийн хүү өндөр байгаагаас иргэдийн хамгийн найдвартай, ашигтай хөрөнгө оруулах хэлбэр нь банк болж байна. Үүнээс үүдээд санхүүгийн зах зээлийн 90 гаруй хувийг банк эзэлж байна. Энэ нь эргээд хөрөнгийн зах зээл гişнэн бусад зах зээлээр хөгжих боломжийг хааж байна. Хөрөнгө оруулагч хадгаламж эзэмшигчийн хувьд банк нь олон давуу талтай боловч эдийн засгийн эрүүл суурь бий болох ёстой гэдэг утгаараа хөрөнгийн зах зээл болон бусад зах зээл хөгжих ёстой юм. $1997 онд 5 сая төгрөг хадгалуулсан бол 2017 онд 393 сая төгрөг болон өсөх байжээ. Монголын үндэсний статистикийн хорооны судалгаа.
Сая Баатар хүү яг энэ нөгөө танилцуулгын дотор чи яг ингээ өөрөө тоо бодож штэ тий. Одоо тэр ямар үр дүнтэй гарсан? Ерөнхийдөө бол би яг 2008 онд бас урд байсан хөрөнгөө бас өлөдлөг хөрөнгө болгоё гэж үзсэн. 50 тухайн үеийн ханшаа 56 сая төгрөгөөр байр авч ирсэн. Магадгүй би тэр үед 56 сая төгрөгөө одоо жишээ нь юу гэдэг юм хадгаламжинд хадгалах юм уу? Эсвэл одоо хөрөнгийн зах зээл рүү оруулаад ингэсэн бол ямар байдалтай байсан байх нь гэдэг энэ гурван тал дээр хооронд нь судалгааж үзсэн байна. Тэгээ хадгаламжинд байршуулад үзэхэд бол одоо жишээ нь яг одоогийн байдлаар дундаж 15.2% бүхэл 14 банкны дундчаар тийм ээ. За энэ хүн тооцоолоод үзээд яг жилийн 15.2 хүүнээс хүү бодогдохгүй байдлаар бодвол 126 сая төгрөг болж байна. Одоо тухайн үед бол 2008 онд гэхэд л говийн хувьцаа 2400 байсан. Өнөөгийн ханшаар бодоод үзэхэд л 559 сая төгрөг болж байна. Банкнд байршуулсан байвал нэгт бол найдвартай, ашиг нь тодорхой. Банкны хувьд гэх юм бол сул талаас нь ярих юм бол одоо жишээ нь банкны хүү одоо хадгаламжийн болон зээлийн хүү өндөртэй гэж. Хадгаламжийн хүү өндөр байх юм бол иргэдэд мэдээж ашигтай ч гэсэн бусад талаараа бас одоо банкнд хэцүү байдалд орж ирж байна. Жишээ нь одоо 2017 оны сүүлийн 4 сарын байдлаар ихэд л банкнд одоо 10 их ноёд төгрөг цуглардсан байж байгаа чинь. Тэр цалин хөлс нэмэгдээгүй, нэмэлт орлого одоо жишээ нь одоо Монгол улсад өөрчлөлт гараагүй байхад нэг их ноёдоор нэмэгдэж ихэд бол нөгөө гаднаас гадаадын иргэдийн судалгаа хийгээд Монголд бол жишээ нь долларын одоо хадгаламжийн хүү 6%-тай, Солонгост гэхэд л 2-оос 3%-тай байж байгаа шин. Тэгвэл одоо манай Монголд хийж байгаа Солонгос болон одоо Хятад одоо үйл ажиллагаа явуулж байгаа арилжаат маань ихэнх мөнгөө энд хадгалуулсан та. Жишээ хэлэхэд нөгөө манад нэг гадны нэг компани мөнгө хадгалуулж ирсэн юм аа. Тэгээд өө танад төгрөгийн хадгаламжийн хөвчөөстэй маш өндөр юм байна те. 15-6% чистэй айхтар өндөр хүү байна. Чистэй ашигтай юм байна гэдэг. Тэгээд оруулж ирж ирсэн доллароо төгрөг болгоод тэгээд нэг жил хадгалаад буцаагаад доллар болгоо гарсан чинь мөнгө нь багасаад гарсан тий. Тэр өөрөөр хэлбэл нөгөө нэг долларын өсөлтөө нөгөө хүүгийн өсөлт нь гүйцээгүй гэсэн үг тий. Ямар хувьцаа зарав, ямар хувьцаа шинээр авах багцсан даа? Ерөнхийдөө бол яг шинээр авч зарсан хувьцаа бол байхгүй. Ер нь бол ингээ багцыг харж байхад бол их сайн суур шинжилгээгээ хийж компаниудаа сонгосон харагдаж байна. Тэг зүгээр ийм ханшны одоо зүрүүн дээр тоглолт хийхлээр спекулятив тийм хувьцаанууд авахаасаа илүүтэйгээр яг бодиттой үйл ажиллагаа явуулдаг тий. Сайн одоо тийм компаниудыг авсан харагдаж байна. За ингээд эх 7 хоногийн арилжаанд амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. Тэгээ Баатар хоёрыг оролцогч маань 1-7 хоногийн арилжаагаараа одоо байгаа алдагдлаа бууруулна байх гэд найдаж байна. Өөрөө ч сая хэлж явах шиг байна те. Яг ингээд нөгөө ажлынх нь онцлогтойгоо холбоотойгоор нэлээд тийм завгүй 7 хоногийн таарчиж тийм ээ. Багц дээрээ жоохон анхаарал тавих асуудал нь жоохон орхигдсон юм шиг байна. Монгол улс төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засгаас зах зээлийн эдийн засагт шилжилтийн үе шат өмч хувьчлалыг эхлүүлэх, үн цасны зах зээлийг хөгжүүлэх зорилгоор засгийн газраас 1991 оны 1 сарын 18-нд 22 тогтоол гаргаж хөрөнгийн биржийг байгуулсан түүхтэй. 1992-аас 1995 онуудад нийт 475 улсын үйлдвэрийн газрыг хувьцаат компани хэлбэрт шилжүүлээд 1995 оноос бэлэн мөнгөний арилжаа буюу үнэт цаасны 2 дахь зах зээлийг эхлүүлсэн. Энэ бол Монгол улсад хөрөнгийн зах зээл үүссэн түүхэн үйл явдал юм аа. Хөрөнгийн зах зээл нь хувьцаа бонд зэрэг үндсэн бүтээгдэхүүнээр дамжуулан хямд өртөгтэй урт хугацаатай санхүүжилтийн компаниуд төвлөрөж өгдөгөөс гадна хөрөнгө оруулагч нар тухайн компаниас ногдол ашиг авах, ханшийн зөрүүнээс өндөр өгөөж хүртэх, компанийн удирдах үйл ажиллагаанд оролцох зэрэг боломжуудыг олгодгоороо даваа талтай юм аа. Мөн хувьцаанд хөрөнгө оруулах нь хүссэн үед хувьцаагаа зарах, худалдан авах боломжтойгоос гадна инфляцаас таны хөрөнгийг хамгаалах боломжтой юм аа. За эдгээр давуу талаас гадна тухайн компани дампуурах хувьцааны ханш унах зэрэг эрсдлүүд байдаг. За хит их хөөсөрсөн ханш огцон унах ийм аюултай. Тухайлбал Багнуур хувьцаат компани нэг сэрэг хувьцаа 2010 оны 2 сард 2950 төгрөг байсан бол 2011 онд 41700 төгрөг болтор өссөн. За тэгвэл одоо 2200
орчинд одоо хэлүүлж байна. За эндээс харах юм бол 41 мянга байх үед нь хөрөнгө оруулалт хийсэн хүн өнөөдөр 90% алдагдал хөлийг эрсдэл харагдаж байна. Өнөөдөр Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй 220 орчим хөвцөд компани зах зээлийн үнэлгээ 2.4 их 80 төгрөг байгаа нь санхүүгийн зах зээлийн 8%-ийг л эзэлж байна. Цаашид давхар бүртгэл төрийн өмчийн компаниудын хувьчлалаар хөрөнгийн зах зээл өргөжин төлөх нь гарцаагүй юм аа. 1997 онд Апо хувьцаат компани нэгж хувьцаа 1400 төгрөг, 2017 онд нэгж хувьцаа 705 төгрөг 500 дахин өссөн. Монголын үндэсний статистикийн хорооны судалгаа. Хувьцаа авах гээд энэ чиглэлээр хөрөнгө оруулалт хийхээ сонирхож байгаа хүмүүс нэг юуг 3 юм ажиллах вэ? Чи хувьцаа авна гэж тэр компанийн эзэн болж байгаа хэрэг шүү. Чи өөрөө тэр компанид хөрөнгө оруулаад эргээд чи хувь одоо ашиг хүртнэ. Авсан хувьцаанд тохирсон одоо өгөөжийг хүртнэ. Ханшилтын өсөлтийн зөрүүгээс чи ашиг олно. Хувьцаа хизээч зарж болно, хизээч худалдаж авч болно. Ийм одоо ашигтай зүйлүүд байгаа шүү гэдгийг л одоо хэлнэ л дээ. Ямар хувьцаа шинээр авсан? Шинээр би нэг 3 компани хувьцаа авсан. Одоо нэг хөрөнгө оруулалт үндэстэнгийн хувьцааг авсан. Хүнөө менежмент ИМО-ны 2 авсан. Таны авсан энэ ИМО-ны хүнөө менежмент гэдэг компани нь яг юу хийдэг компаниуд вэ? Нэг хөдөө аж ахуйн чиглэл. Нэг нь болохоор нэг тийм барилгын чиглэл, тийм компаниуд ханшийн өсөлтийг ихсэн харсан юм байна. Бараг 8 сард баха. 200 гаруй байсан баггүй 260 чөлөө. Тэгээд дараагаар нь 10 сард 310 болоод 12 сард гэх чинь бүр 300 400 руу ороод тэгээ 10 бүр хамгийн сүүлийн ханшинд болохоор 441 чөлөө. Тэр хувьцаа болж ирсэн байхгүй. Хувьцааных нь одоо суур үн үе тэр дансны үн хэд байна те. Тэр нь одоо энэ биржтэй зарагдж байгаа үнээсээ хэр хол явсан байна, хэд дахин илүү болцсон байна уу? Хоёрдугаар компанийн ашигтай ажиллагаа тэрийг нь одоо энэ хувьцааных нь тоонд хуваагаад үз. Тэгээд энэ бирж дээр арилжаалагч байгаа үнэтэй нь харьцуулаад үз. Хөрөх чадварыг хар те. Жилд хэдэн удаа арилжаалагдсан байна. За одоо би ийм хэмжээний хувьцаа авчих. Жилд хэдэн төгрөгийн хувьцаа арилжаалагдаж байна гэдгийг харж байгаа. Тэгэхэд чинь тэгээд тэрийг та өөрөө авсан багцтайгаа харьцуулаад үзэх чинь таны багц нэг цөөхөн хувийн эзэлжвэл бараг 1% сэтрэхгүй байх хувь эзэлжвэл таны бол гайгүй хурдан зарагдчихна гэсэн үг те. Ер нь тэрнээс дээшээ болоод ирэх юм бол бас их жоохон зархад удаад ирдэг ч юм уу. Хувьцааныхын багцыг харж байхад бол бусад компани дээр алдагдaltaа ч гэсэн энэ хөрөнгө оруулагч үндэстэн гэдэг компани хувьцааны өсөлт бол таныг ашигтай гаргаж байгаа юм байна. Бямбага амжилт хүсье. Сайн байна. Энэ 7 хоногт амжилттай оролцсон байна. Эмэгтэй эрэгтэй залуу өгшин гэлтгүүр бүгдээрээ сайжраад байгаа юм шүү те. Бямбага ч одоо ашиг хийсэн 515% ашигтай явж байна шүү дээ. Хөрөнгөний зах зээл гэдэг маань анх 1600 оны ихээр Голландд үүссэн гэж байна. Тэгээ өөрөөр хэлбэл 400 жилийн дараа Монголд үүсэж байгаа байхгүй юу? Тэр одоо энэний гор нь л одоо энэ цөөхөн бүтээгдэхүүнтэй байгаа тий тэр дериватив бүтээгдэхүүнүүд байхгүй гэдэг ч юм уу ингээд олон нөгөө эрсдэл хаадаг тийм олон юмнууд байхгүй тэр том сангууд байгуулагддаг байна тэр гэдэг нь ингээд санхүүгийн зах зээл нөгөө нэг олон бүтцтэй гэдэг ч юм уу хожимч гэсэн хамаагүй ухаарсан бол гэдэг шиг тийм ухаарх нь гол нь гэдэг шиг тэгэхээр бямбагаа энэ саяхан гарсан тэр видео роликэнд ч гэсэн гарч ийн тийм үнэхээр энэ төр зэсэг ийшээ анхаарч энэ салбарыг хөгжүүлэхийн тулд бодлогоо боловсруулах хэрэгтэй. Тэр төрийн өмч хөвчлүүдийн бүгдөөрөнгийн хөрөнгийн биржээр хийх ёстой. Хувийн хвшлээд дэмжиж татврын таатай орчин бүрдүүлэх ёстой гэдэг энэ бүх бидний нөгөө мэрэгжлийн салбарын хэлэх гэдэг зүйлийг маш сайн ойлгомжтой хүргэлээл гэж харж байна л да. Энэ 7 хоногийн харилцааг харлаа тийм. Одоо хүн болгон та бүхэн тавуулаа өөр салбарын тий өөр ажил үйлс эрхэлдэг өөр мэрэгжилтэй ийм хүмүүс байгаа. Тэгээд өөрийнхөө одоо хийдэг ажил төрөл одоо юутайгаа холбогдуулаад бүгдээрээ өөр өөрийнхөө одоо онцлог чадвартайгаа ингээд уялдуулаад нэлээд сайжралтууд гарсан байна. Энэ 7 хоногийн одоо арилжааны
эцэст юг анзаарэгдэж байна вэ гэхээр та бүгд одоо хөрөнгийн зах зээлийн талаар ялангуяа тэр тусмаа хувьцааны зах зээлийн талаар нэлээд сайн ойлголттой болж байна гэдэг чинь илт мэдэгдлээ. Эхний 2-7 хоног та бүгд одоо өөрсдөө одоо үзмжээрээ хувьцаа авч ирсэн бол одоо илүү гүнзгий судалгаа хийдэг болсон байна. Тийм компаниа судалдаг болсон байна. Энэ бүгд чинь та нарын яг энэ 7 хоногийн чинь үр дүнд бас нөлөөлж байна, харагдаж байна. За тэгээд энэ 7 хоногийн ялагчаар за бэмбага За энэ 7 хоногийн Ногоон сумын нэвтрүүлгийн дурсгалж шагналыг авсандаа их баяртай байна. За миний энэ амжилтанд нөлөөлж байгаа хүн бол Хинтээ аймгийн Өмнөдлөгөр сумын Харьяат Ламсөрөнгийн Алтар гэж миний хань 5 сайхан хүүхдээ маань ээж 50 жил бие биенээ түшин амьдарч байгаа ханьда нэвтрүүлгээр дамжуулан насан туршдаа баярлж явдаг шүү гэдгээ хэлье. Би бол яг анханасаа нэлээд сайн компаниудыг төлөвлөж эхнээсээ нэлээд бодлоготой үтсэн. Эхний үед бол юунууд жоохон ханьш жоохон унаж байгаа үед бол сэтгэл жоохон гонсож байсан. За тэгээд сүүлийн үед жоохон сэтгэл зовоод ер нь бас шөндөө энэ тэр нойр моотойхон хоноод одоо энэ 7 хоногт харин нэлээд Ногоон сум маань дээшил ногоор чигтгэл зэрэг арай гайгүй болж ер нь манай оролцогч гэсэн бүгдээрээ туршлаа сууж байгаа болтой ер нь дээшилж байна. Энэ бол бас бид бүхэнд их баяртай л байна. За би бол өөрийнхөө энэ сайхан оролцогч нарыг бодвол илүү онцлогтой хүн. Яагаад гэвэл би тэтгэвэр хүн учраас хувьцааны арилжаа эхлэхэд л бомба талтай дээр байж идэг. Тэгээ дуусан тусдар суугаад өдөржин тентгийн ажилтай хүн. Манайхан бол хичээлээ заагаад 8-аа хийгээд бүжгээ хийгээд хүүхдүүдээ асраад яваад гэдэг ийм их завгүй хүүхдүүд. За тэгээд надыг одоо сайхан зөвлөгөө өгч мэргэжлийн зөвлөгөөгөөр үргэлж хангаж байдаг манай бомба талтай компанийн ийм сайн брокер байгаа. За тэгээд тэрнийхээ тухай би ингэж бичсэн юм. Боин заяан дэлгэрсэн бомба талтай компанийн шижир алчийг зөвлөгөө өгдөг Ширэндвийн охин инхмэнд тунч нямбай няхуур торгон мэдрэмжтэй брокер шүү гэж би өөрийнхөө брокерыг ингэж магтмаар санагддаг байхгүй юу. Энэ удаагийн ялагчаар Бямбаага тодорч Ногоон сумыг гардаа авлаа. Эх 7 хоног арилжааны сүүлчийн өдрүүд байх болно. Сонголт шийдвэр зөвхөн оролцогчийн. Нэвтрүүлгийн шилдэг ялагч тодорхой мөч алхам алхмаар ойрцоор байна. Эх 7 хоногт иргэн уулзцгаая.